За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ хөглөний нэмийн дайлтгая. Тэгт бүгдээрээ бас нэгд өдөр бол хичээл нэгд өдрийн хичээлийг хагас сайнд орсон. Тэгээд өнөөдөр уулзаж байна. За, төрүүчийн хичээлэр авралдуулах хэн шалтгааныг бол номл үзсэн байгаа. За, өнөөдөр хойшоогоо үзэх. Тэгээд эхлээд бүгдөө авралаа хадуулъя. Номын 463 дугаар хуудсанд. 63 дугаар хуудсыг гаргаад тэглийн хаврангуу уншъя. За, Бурхан ном хургийн чуулганд бадийг үртэлээ бимбэр эдэг мөминий өглөг тэргүтэн үлсэм бойнаар маад амтны дусан. Гэгэрэх болтугай Бурхан ном хургийн чуулганд бадийг үртэлээ бимбэр эдэг миний өглөг дэргүдэн үлзэм бойнаар маган амдны дусан. Гэгэрэг болтугаан бурхан ном хуврагын жулган бади гүртэлэ би бэр эдэгэмо. Миний өглөг дэргүдэн үлзэм бойнаар маган амдны дусан. Гэгэрэг болтугай хамаг амтан амгалан хийгээд амгалан гэн жалдгаан лоу. Төгөлдөрө болтугай хамаг амтан зовлан хийгээд зовлан гэн жалдгаан азаг зога болтугай. Хамаг амтан зовлан үгэ амгалан дуга үлэ хаг зога болтугай хамаг амтан. Холлоэр урла дажаға зэнгэдэгэ жаржаға болдуға. Хамаг амтэн амаглан хийгэ дамаглан гэн шалдгаан луға. Төгілдіру болдуға хамаг амтэн зовлан хийгэ. Зовлан гэн шалдгаан азагзаға болдуға хамаг амтэн зовлан үгэ амаглан дуға үлэ ахагзаға болдуға. Хамаг амтэн холлоэр урла дажаға зэнгэдэгэ жаржаг болтугайн газар дэлхийг үзэр зүрзэн дэзэгзэр жэдэн сомбороон. Дүрвэн дэбэг нар сарар жэмэс өбэлэг дэмарғнэн арын. Зарын өргэс нор асара арын орныг хамаг амтэн эдлэг болдугаан ғума сарван дадан ғанда. Ядам гүру арна мандала хам нэрян даями. За, за бүгдөө энэ ном одоо бас үзэгтэй ч гэсэн зөв сэтгэлийн үүднээс улаан амьтан тус болохын тухайд өөрөө бас гэгэрхийн тухайд энэ номыг үзье гэсэн юм сэтгэлийн үүднээс үзээрэй гэсэн байдаг. За, тэгээд нэлээ бас хэд хоног уулзсан гоо энэ хооронд бас хөдөө явж ирлээ. Хөдөө сайхан байна. Зарим газар бол яг бас янз янз л байна. Зарим газар нь нэлээ салхи шуурга ихтэй тиймэрхүү байна. За, Баяа хонгорын хэвд бол бас хавржаа сайхан байна. Мал хой төллөөд өвс ногоотой өвстэй сайхан намуухан сайхан байна да. Тэгээд нөгөө малгай автан сэргэнэ гэдэг шиг нэг яваад ирлээ. За, тэгээд ном руугаа оръё бүгдээр. За, 18 дугаар хуудас. За, өнөөдөр 2 дугаар бүлэг рүү орч. Үндсэн бүлгийн 2 авралдуулах хорон гэт. Номын одоо яг үндсэн бол 4 бүлэг баг. За, эхнийх нь бүлэг бол төрөвч хатар нэг авралдуулахын шалтгааныг үтсэн. Авралдуулахын шалтгаан гэдэг бол
За яагаад ямар учир шалтгааны үүднээс одоо бид нар буян ном хийх ёстой вэ? Аврал одуулах хэрэгтэй вэ? Энэ нэг бол түрүүчийн хичээл дээр үзсэн. Тэгээд аврал одуулахад бол ер нь хоёр шалтгаан байна гэсэн тийм ээ. Товчхондоо нэгдүгээрт бол одоо айх, хоёрт нь болохоор амл итгэх гэдэг. Айн гэдэг маань юу гэлж яана вэ гэхээр ертөнцийн зовлон зүдүүр ялангуяа гурван муу заяаны зовлонгоос айн имээгээд айн имээх. За түүнээс аврах чадал болж хөгдөөд гурахт байна гэсэн тийм чинхүү итгэл үншлэр бол ингээд аврал одуулахад шалтгаан нь үл энэ. За тэгээд нэг бид нар ямар ч байсан нэг буян ном хийх шаардлагатай болж. Тэгэхээр буян ном хийх хин нэгэнд одоо итгэж үнэмшиж аврал одуулах аврал ярилцах юм шаардлага тулгарч. За харин одоо бид нар хинд вэ гэхээр энэ хоёр дох нь бол аврал одуулах орон гэж байгаа. Бид нар хинээс аврал ярилцах ёстой. За энэ дээр хоёр зүйл байна. За нэгдүгürt бол авралын орно танин барих. Хоёрт нь болохоор аврал зөвхөн дөрвөн учиршилтаан гэдэг. За эхнийх нь 150 тийм магтаалаас алимэд нэгэнд гэм бөхөн огоо тун үгүй болоод түүнд цаг ямагтал хамаг эрдэн морьсон болоо хэрвээ сэтгэл буйл бөгөөс мөнхүү түүнд аврал одуулаад түүнийг магтан түүнийг хөндлөх ба түүний шашин дор бас цохмоо гэмээ хэмээсэн дагуу авралын гурван гарнаа таних ёсно гэж хэлж. За бид нэр яг хинд одоо аврал одуулах ёстой бай гэхээр энэ нэг бол данжуур дотор байцаг 150 ийм магтаал гэж бэ. За энд бол одоо өгүүлж. За алимэд нэг юм гэхээр хин нэг юм гэсэн үг. Гим ерөөсөө байхгүй, огоод гэдэг маань бүрэн юуч байхгүй гэсэн үг. Тэгээд цаг ямагт. Тэр бол эрдэм номын одоо орон болсон. За бид нэрт үнэхээр одоо аврал түүнийг танин бариад ингээд сэтгэл гаргах юм бол бид нэр нэг аврал шүтгий гэж байгаа бол тэрнийг шүтгэх ёстой. За түүний хөндлөх ба гэдэг маань бол хуургын хэлж байгаа. Тэгээ шашин дормоо гэдэг маань номын хэлж байна. За ингээд таних ёсно гэж. За аливаа хүнд өөрийн юм бүхнөө зөвтгөж өрөөл бусдын бүхнийг өгөөсөх буруу хандлага байдаг гэж. Тэр нь нийтлэг хүмүүст байдаг л да. За одоо шүтгэх ёстой гэдгээр өөрийнхөө хамаатан садан гэдэг юм уу өөр хавийнхаа зүйлийг бол ингээд энэ л зүгэд үзээд байдаг. Тэгээ бусдынхыг болохоор өгөөсөх юм хандлагатай байна гэж. За одоо бурхан ном шүтгэх ёстой гэдгээр манайх л одоо бурхны шашинтай өвөг дээдсээс авахулаад энэ бурхны шашныг шүтэж ирсэн. Тэгэхээр бурхны шашин бол одоо аавыг шүтдэг учраас би шүтэх ёстой гэдэг юм. Аавыг бол өөр шашинтай. Тэгээ бурхны шашныг бол одоо нэг хол хөндий байсан бол энэ бол дэмий юм гэдэг ч юм уу. Иймэрхүү маягаар битий юм буруу хандлагаар. Тэгэхээр энэ дээр үл яг нөгөө үнэн зөвийг таних ухаан биш нэг буруу бодол яваад байгаа. Ингээд тэгэхээр ийм хандлаггүй байх хэрэгтэй. За харин ийм буруу бодолгүй сайн мууг ялгах тунгалаг ухаанаар авралын орон мөн эсхийг сайтраа ялгаж чадах оюун сэтгэлгээний чадвартай нэг нь л авралын орно энэ дүүрлгүү таньна гэж хэлж. За ийм сэтгэлийн үүднээс судалж мэдэрэй л гэж байгаа. Ман айл юм гэдэг ийм сэтгэлгээний үүднээс биш. Өгөө бол хүний юм гэдэг ийм хөндө үл тоомсорлсон байдлаар биш. Яг түүнийх нь үнэхээр авар чадах одоо эрдэм чадал байна уу гэдэг энийг нь ялгаж салгадаг ийм эрүүл саруул ухаанаар авралын орон үнэхээр авралын орон бол чадах уугүй юу гэдгийг судалж мэдээд тэгээд түүнийг нь таниараа гэж хэлж байгаа. За яг ийм л одоо судалгааны тань мэдхүн үүднээс шинжил судлаад л тэр авралын орноо таних ёстой юм байна. За нэг за Нясванс хийгээд мэдгэтхүүний төвтгэрийн гэм бүхнийг ашид. Тэгэхээр авралын орон хэн байх вэ гэхээр. За ямар одоо бид нэр юунд хандах ёстой вэ гэхээр энэ дээр гаргаж байгаа. За Нясванс хийгээд мэдгэтхүүний төвтгэрийн гэм бүхнийг ашид бар дэвтснээр үл барам охтоос өчүүхэн авьяасын нарийн хэр төдийж үл эрхшээс гэж.
За энэ дээр нь Ясванас хийгээ мэддэхүүнийгээд нэг юм хоёр юм дурдж байна. Хоёр түүтгэр гэж байна. Ясванасын түүтгэр мэддэхүүний түүтгэр. Ясванасын түүтгэр гэдэг бол бидний одоо үл мэдэх мунхаг уур шуналт ачаал тэргүүтээ эннээс үүдэж гарч байгаа тэр муу сэтгэлүүдийг бол Ясванасын түүтгэр гэж байна. Тэгэхээр тэр сэтгэлүүд байхаар бид нэг ингээ үний юм харах билгийн мэлми хаачдаг ингээ халхалчдаг байх нь. Энэ нэг нь Ясванасын түүтгэр гэж байна. За мэддэхүүний түүтгэр гэхээр ойлголтын төвшөнд байгаад байгаа буруу бодлууд эхэлж. За уургүй шуналгүй байлаа гэхэд цаанаа буруу бодол юм уу буруу одоо нэг юм ойлголт байна. Тэгэхээр энэ бол одоо төгс гэгэрлийг олоход бол саад болдог, түүтгэрэлдэг гол саад бэрхшээл. Тэгэхээр энэ Ясванасын түүтгэр, мэддэхүүний түүтгэр хоёр байхгүй. Тэр битгийх л түүнийх нь ашта ашид барж гэдэг маань ерөөсөй байхгүй гэсэн одоо бүгдийг барчихсан. Дивцснэр үл барам гэж хэлж. Тэгээ зөксөхгүй. Октоос өчүүхэн авиасын нарийн хэрд үдэж байх. Тэр Ясванасын түүтгэр болон мэддэхүүний түүтгэрийн авиасч байхгүй гэсэн үг. Авиас байгаа бол авиас байх юм бол тэр хоёр наашин гарна гэсэн үг л дээ. Тэрний цаад үндэс нь юу гэхээр авиас гэж байгаа. Бүр он удаан жил одон төрөл дамжаад ингээд бүр дадуулаа, хэвшүүлээ, сэтгэл бүр ерөөсө арилшгүй тийм одоо тогтцсон тэр зүйлийг бол авиас гэж хэлээд байна. Тэгэхээр энэ хоёрын авиасыгч байхгүй бүр юучгүй арилгасан. За тэгш ингээд бүх хилэн цэнүглэн бол юу ч арилгацсан гэсэн. За дэгш дагуулахын бэлэг гэ бэлэг өрөөсгөл үгүй тул хев хизээд хамаг эрдмиг дэгш эзэмшин номын агарын оронд болгоосон ялж төгс нөгцсөн бурхан л аврад зогсдаа гэж. За бурхан багшаа хэлээд байна л. Ялж төгс нөгцсөн гэж бурхан багшааг бол дандаа тэгж хэлдэг. Тэгээ энэ ялж гэдэг маань юу хэлж байгаа гэхээр төрөний төр дээр дөрцсөн энэ Асванасын төвдгөр мэддэг түүний төвд түүний авиас сэлтийг нь юу ч байхгүй ингээд дараад устгахчихсан түүнийг ялсан. За төгс гэдэг маань бол энэ дээр энэ дэгш дагуулхын бэлгэ бэлэг өрөөсгөлгүй. Таван бэлэг бэлэг өн гэж байна. Тэгэхээр дэгш дагуулхын бэлэг бэлэг өрөөсгөлгүй гэдэг маань тэр хоёрыг ялгал өгөөгээр ингээд тэгш агуулсан. Хоосон жанрыг таньж мэдрээд хоосон жанрыг таниад ирэхээр түүн дээр тулгуурлаа зөв ухаанууд ингээд суурлаа төрдөг юм байна. За энэ төрөөд ирэнгүүд хэв хизээд гэдэг маань цав өөрөлж гэсэн үг. Одоо хамаг эрдмийг ингээд бүр төгс эрхшээч гэсэн. Тэгээ номын агаар гэдэг маань бол одоо тэр яг төгс гэгээс оюу ухаан эхэлж. За энэнийг бол болгоо чадсан төгс эрхшээсэн хин бэ гэхээр бурхан багш л байна гэж. За нөгцсөн гэдэг л одоо юунаас баг төрлөктний шарвага болон одоо бардига бодын зам мөрөөсөл хитрээ даваа явчихсан гэсэн. Тэр гэгэрлийн гурван төвшин байгаад байна да. Одоо шарвагагийн хөлөгнөөр яваад гэгэрэлд хүрэх, бардига бодын зам мөрөөр яваад гэгэрэлд хүрэх. Нөгөөх нь болохоор бодсодвагийн хөлөгнөөр яваад гэгэрэлд хүрэх. А бурхан багш бол бодсодвагийн хөлөгнөөр яваад одоо гэгэрэлд хүрээд тэгээд нөгөө баг төрлөختний мөрийн зэрэгмжээс бүр даваад хитрээд явчихсан. За ингэж төгс гэгэрсэн бурхан гэгэн л одоо аврал зогсдой түүнд л итгэх хэрэгтэй гэж хэлж. Яагаад итгэх хэрэгтэй юм бэ гэхээр нэгдүгээр нь бол бүх одоо хилэнц нүглийн ариусгаад барчихжээ. Хоёрдугаар нь бол эрдэн бол төгс төгөл төр байна. Одоо энэ ертөнцийн дээр хамаг амтны тусын тулд гэгэрлийн төлөө гэгэрэхсэдэ хамгийн дээд манлайн бол бурхан багш юм байна. Тэгэхээр бурхан багшд бол аврал одуулж болох нэ, итгэж болох нэ гэж. За ингэж одоо авралын орноо таних хэрэгтэй л юм л дээ. Тэрнээс бид нэр бусад зүйл болохоор бол арай өөр утга санаатай байдаг. За энэ дээр бол одоо бурхан багш. Яг ийм л одоо зүйлүүд бол аврал зөкстэй болно гэж хэлж. За түүнд аврал одуул түүнийг өөрийн багшд барихын үүднээс магтан сайшаа гэж. Тэгээ ингэж судлаад үзэхээр хилэнц нүглийн ариусгасан юм байна. Эрдмийг төгс эрхшээсэн юм байна. Тэгэхээр энэ бол одоо авралд уулзахстай байх нэ. Тэгэхээр би энэ нэг шүтэж бишрээ яа. Итгэж өнөмшөө ном сургаалыг нь дагая. Тэгээ өөрийнхөө одоо багш болгон шүтье. За ингэж шүтэж магтан сааш. За түүний хэрхэн хөндлөлдөгтэй адил түүний таллын хөвгүн хутгт хуургуудыг
аврал бүтээлцхийн нөхөр тайлтах хөвднэс хүндлэгч болж. Төрөвний тэр дээр нэг 150-ийн магтаалаас гарсан түүний хүндлэх ба гэж. Тэр хүндлэн гэдэг маань хуврагуудыг шүтээрэ гэсэн. За тэгвэл одоо авралын энэ гурван орноо таних гээд байна. Эхлээд бол бид нэр бурхан багшийг таньчлаа. Дараагийнх нь болохоор ном. За бурхан багшингээ төгс гэгэрсэн байгаа юм чинь. Түүний ном сургаал нь бол ариун юм аа. Тэгэхээр ном сургаалын ариун учраас түүнийг үзэл судалж байгаа таллын хөгүүд гэж хэлж байгаа. Бурхан багшийн зам мөрөөр явж байгаа энэ сургаалууд, гутгах туургуудыг аврал одоо миний гэгээрэлд хүрэхэд бол миний хань нөхөр гэж үзээд тэгээ хүндлэрэ гэж хэлж байгаа. Бурхан багшийг яаж хүндэлж яаг түүн шиг хургуудын адилхан хүндлэрэ. За түүний номлосон иш онлын одоо шашин эрдний бодит аврал мөн гэсэн санаа бодлоор авах гэхэн ухааныг ёсчлон үүдхийн үүднээс түүнд орших хэрэгтэй хэмээн онолж. Хуургааг нь хүндлэх хэрэгтэй. За түүний шашин тэр дээр нэг 150-ийн магтаал түүний шашин дор бас цохимоо гэж байгаа шүү дээ. Тэр маань бол номын хэлээд байгаа. Шашин гэдэг бол цаана шашин, сургаал, ном гэх бол ерөнхийдөө адилхан утгатай байдаг. Өөр өөрөөр л нэрлээд байгаа болохоо. Яг утга нь бурхны шашны хувьд яг адилхан одоо утга санааг илэрхийлдэг. За тэгэхээр түүнийх нь одоо номлсон шашин нь бол хоёр байдаг юм л да. Ишин шашин, онлайн шашин гэдэг. Ишин шашин гэдэг маань юу гэж байгаа юм гэхээр 3 сав аймгийн ном гэж хэлдэг. Винан аймаг, Судрин аймаг, Абдрамин аймаг. Бурхан багшийн одоо хайлтсан тэр бүх сургаал номыг хожмын шавнер нэмэгдгээд 3 сав аймаг гэдэг ингээд багцалсан. Тэгээд Винан аймаг гэдэг дотор болохоор сахил сангаар, ёс суртахуун тэргүүтэй бүх зүйлүүдийг нэмэгдгээд Винан аймаг болсон. За гүн ухааны сургаалууд ялангуяа сэтгэл оюуныг засах энэ одоо сургаалуудын нэмэгдгээд Судрин аймаг. За Винан Абдрамин аймаг гэдэг дотор бол энэ ертөнцийн зөв тогтлыг танин мэдэх оюу ухааны хөгжүүлэх энэ бүх зүйлүүдийг үл эмэгтэй дээр Абдрамин аймаг сав гэдэг дотор бол орулсан. Дандаа танин мэдэх сургаалууд нь Абдрамин аймагт орсон байдаг. За ингээ багцалсан. Энийг үл ишийн шашин гэж хэлж байгаа. Ишийн шашин буюу ишийн ном гэж хэл. Онлайн ном гэхээр тэр 3 сав аймагийг үзэл судлаад яг амьдрал дээр оноон хэрэгжүүлээд өөр дөр хэрэгжүүлж авч байгааг онлайн шашин гэж хэлдэг. Онлайн шашин мөн 3 байна. Тэр нь болохоор Шакшабадын суртгаал, Самадын суртгаал, Билгүүний суртгаал гэдэг. Шакшабадын суртгаал гэдэг бол түрүүний хэлсэн тэр нэг Винан аймаг савыг үзэл судлаад тэгээс сахил сангаарыг чанад сахиад ёс зүйтэй байж хэрэгжүүлж авах юм бол Шакшабадын суртгаал болж байгаа. За Судрин аймгийг одоо үзэл судлаад яг оноон хэрэгжүүлж байгаа нь бол Самадын суртгаал болж байгаа. Самадын суртгаал гэдэг маань бол ингээд сэтгэл оюуны зүв болоод нэг зүв сэтгэлийн зүв хандлагатай болж төлөвч нэс. За Абдрамин аймаг савыг одоо үзэл судлаар Билгүүний оюу ухаан одоо их тэлсэн оюуны өндөр чадамжтай авах гэх юм ухаантай болж. За ингэж хэрэгжүүлж байгааг үл ишин шин гэж хэлнэ гэж хэлж. За тэгээд энэ ишонлын одоо энэ шашин эрдэнэ яг бодит таврал шүү. Бид нэрийг яг аврах хэрэгтэй зүйл нь юу гэхээр л энэ ном байдгийг ерөөс. За ийм үүднээс авах гэх юм ухааныг одоо ёсчлон үлдгийн үүднээс түүнд орших хэрэгтэй гэдэг маань тэр сургаал номын үзэл судлаараа, бурхны шашныг үзэл судлаараа гэж. Шашин гэж ерөнхий утгаар хэлж байгаа. За цаанаа нарийсгаад ирэхээр одоо шашин тогтсон тал уу, гүн ухаан гэдээ бас ялгаж салах зүйлүүд байдаг. За ингэж үзэл судлаараа гэж хэлж. За авралын орно таних гэдэг маань үл энэ. Тэгэхээр бид нэр авралын орно тань гэхээр яаж таних вэ гэхээр Бурхан гэгэн гэдэг бол хилэн цэнгүлийг бүрэн ариусгаж чадсан эрдэн бүгдийн төгс эрхшээсэн юм байна. Төгс гэгэрсэн юм байна. Тэгэхээр бид нэр Бурханы шашныг шүтгэх. Бурханыг Бурхан гэгэн давралууд болох хэрэгтэй. За тэгвэл Бурхан гэгэн давралууд болдогтай адил түүний таалын хөвгүүд яг бид нар дээр бодит ингээм амьдрал дээр хэрэгжүүлэхэд хийн хань нөхрөлөх үхэ. Хотод хуул хуургууд лам хуургууд бол хань болно. Тийм учраас эдгээрт бас авралаад болох хэрэгтэй. За мөн
яг бодит таврал нь юу вэ гэхээр амбурхан багшийн сургаал. Тэгэхээр тэрнийг үз судлах ёстой юм аа. За миний одоо яг авралын орн болж байгаа нь бол энэ бурхан нам хуурга гур байна гэж ингэж таних. За тэгээд авралын орноо таних хэсэгт бас дахиад хоёр байгаа тийм ээ. За дараагийнх нь болохоор аврал зохистой дөрвөн үчир шалтгаан гэж. За тэгвэл эхлээд энэ авралын орноо таньна гэдэг маань бол би ингээ авралын орноо таньчлаа. Тэгвэл яагаад энэ бурхан ном хуврын гурван маань авралд яагаад одоо зохистой байгаа юм бэ? Яагаад итгэж үнэмшигэд одоо хэрэгтэй байгаа юм гэхээр дөрвөн үчир шалтгаан байна гэж. Ингээд итгэхийн дөрвөн үчир шалтгаан байна. Бүр наривчлаад одоо захиа цааш нь баттгаж олон лавшруулаад үчир шалтгааныг хэлж өгч. За энэ дөрвөн үчир шалтгаан. За нэгдүгээр өөрөө аюул өвхнээс гитэлсэн байх гэж хэлж. За бурхан гэгэн бол өөрөө төгс аюул өвхнөөс бол гитэлсэн байх. Гитэлсэн. За хэрвээ өөрөө аюулаас ангижраагүй тохиолдолд бусдыг аюулаас гитэлгэх санаа байвч тэдний тусалж чадахгүй. Түүгээр үл орм өөрөө ч аврал аюулд нэрвэгдэж бусдаас аврал эрэлцэх хэрэг гарах тул аврал болж чадахгүй гэж. Жишээ нь усан чипсэн хоёр хүн бие биенээ уснаас гаргахаар харилцсан зууралцсаар хоёулаа хөхтэй адил. За эхлээд бол аюулаас ул гитэлсэн байх. Дөрөв үчир шалтгааны эхнийх нь. Аюулаас гитэл чадаагүй байх юм бол бусдыг бусдад туслая гэж одоо ийм санаа байвч тусалж чадахгүй. Тэр битгийхэд өөрөө ч гэсэн одоо аюулд нэрвэгдэх юм тусалтай. Тэгээ энэ дэр жишээ гаргаж. Жишээлбэл одоо сэлж чаддгүй хүн хоёул адилхан живчгээд бие биенээ уснаас гаргана гэд. Ингээд зуралдаад байх юм бол хоёулаа ламинаас алдахтай адилхан гэж. Тэгэхээр би эхлээд сэлж чаддаг байх, уснаасаа гарцсан байх хэрэгтэй. А тэгжээж нөгөө усан живж байгаа хүнийг аюулаас гаргаж чадна гэж хэлж. А бурхан багш бол өөрөө бол аюулаас төсөгдлээ. Аюул гэж юу гэлээд байх хэрэг энд ертөнцийн зовлон гэлж байгаа. Хилэнц нүглийг тэр хилэнц нүгэл гэдэг чинь аюул. Түүнээс гэтэлж чадаагүй байх юм бол сэтгэлийн ариусаа чадаагүй байх юм бол сэтгэлийн гимтэй байх юм бол. За хоёр дугаарх нь. Бусдыг аюулаас гэтлэх арганд мэргэн. За тийм тайлбар гэдэг маань цадмаас хэлж байгаа. Цадам гэдэг номноос. Тайлбараас инрэнгүй үзэл зовлон гарлах тул тохирсон аргаар амтны цусыг цохоо гэмэж. За бусдыг аюулаас гэтлэхийн арганд мэрэгэн байх нь юу юм гэхээр хамгийн гол нь одоо инрэнгүй үзэл дээр суурлаараа. Тэгэх юм бол тэр бусдыг бол аюулаас гэтлэхэд тэр чинь арга нь бол. Ингээд хүнийг өрөвдөөд ий зайлвал энэ туслах юмсан гэж бодохоор яг тохирсон аргыг нь аргаар нь тэр амтныг гэтлгээрэй гэж. За тэн дээр юу байна гэхээр шавнырын оюуны чадвахгүйгээ сүжиг луга тохирсон арга барил бүрдэж гэмээн зовлонгийн шалтгаан сэтэлтээс аварч чадхаас биш арга нь бүрдээгүй түүнийг аварч чадахгүй хэрэгч бүтэхгүй гэж хэлж байгаа. За ингээд хүн туслая гэж бодох юм бол хамгийн нэгдүгээр тэр хүний оюуны одоо хэр хэмжээ хэр байна вэ? Мэдлэг боловсрал нь үзэл бодол нь ямар байна вэ гэдэг мэдэх хэрэгтэй. Хоёр дугаар сүжиг нь хэр байх. За тэгээ мөн нөгөө талаар бол бас орон одоо нөхцөл байдал нь ямар байгаа юм. Тэрэнд нь тохирсон яг аргыг хэрэгжилж ижил тэр хүний аюулаас нь гэтлэгч чадна. А тэгхгүйгээр бол одоо арга бүрдээгээр бол хүн тусалж чадахгүй гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ их чухал л да. Тэгээ энэний гол суурь нь юу байдгийг гэхээр за би энд нэг тусалж чи гэсэн тийм л бодол байх хэрэгтэй. Тэгээ тэн дээрээ л болгоолаад за энэ хүнд одоо бодол санаа юм хамгийн нэгдүгээр төр бодол нь чухал байгаа хэрэг. Тэгээд нөхцөл байдал ямар байна? За хэр сүжигтэй юм? Энд нь тохирсон тийм аргаар л одоо хүний зовлонгоос сэтлэх юм л дээ. Бурхан багшийн нэг одоо түүх байдаг гэд. Тэр нь болохоор нэг гөрөөч нэг одоо буйны зам мөрд оруулсан тухай байдаг. А тэгэд яаж зам мөрд оруулсан гэхээр тэр насааран одоо ан гөрөө хийсэн тэр хүний шууд тэр амтны амь таслах нь одоо ийм нүгэлтэй гэд. Тэр нь шууд хориог өгч байгаа. Эхлээд бол одоо энэ анг хийх нь ямар утга учиртай байдгийг яадгийг ийдгийг ингээд тэрнтэй цохилдсан аястай байж байгаа. Тэгээд түүний санаа бодлыг ойлгож аваад
За цаашаа яг л одоо энэ ан хийгээд ямар ашиг байна? Амьдрал үнэхээр сайжирч гэнэ үү? Гэт энэнийг нь үлийн үр талаас нь ингээл авсруулж хуусаар байна. Тэгээс үлдэн тэр хүний оо энэ амтны амьдсал нь ан хийнэ гэдэг чинь цаанаа бол би нүгэлд үлдэж байгаа юм байна гэдэг ойлгуулаа. Тэгээ тэр хүний тэр ан гөрөө хийх үлээс нь буцаагаад буйны замаар дарсан. Тэгээ тэр хүн өөрөө одоо ойлгоод за би дахиад юу сонгилцсэн үйл хийхгүй ээ тэгэхээр шууд бодийн зам мөрөөр оръё. Ингээд буйны зам төгтөлсөн байдаг. Тэгэхээр ийм мэт ийм мэрэгэн арга хэрэгтэй гэдэг нь шууд хамгийн эхлээд тэр хүнийхэн санаа бодлыг ойлгох нь их чухал юм байна. За өнөөдрийн хувьд ингээд цаг болж байгаа учраас энэ хүрээд өндөрлөе дөө. Энэ дөрвөн учиршилтгаан дээр бас яхаа ингээд нөгөө яриад саа ойлгох нь их чухал байдаг. Тэгэхээр дараагийн хичээл дээр үлдсэний орой доо. За хичээлийнхаа сүүлд нь итгэлийн уншия 63 дугаар хуудсанд. Тэгээд энэ бид нэр одоо итгэлийн бичлэгийн тайлбарыг үзээд ингэж байгаа нь өөрөө бол аврал одуулж байгаа, буян хийж байгаа нэг хэлбэрээ. А гэхдээ бас онцгойлоод итгэлийнхэн бяцлал, итгэлийнхэн номыг уншаад бас хамаг амтны төлөө их усан 6 зүйл хамаг амтай амар амгалан байгаасаа гэж залбирая. Та бүхний ажил үйлс хийж байгаа хэрэг үйлс ч гэсэн саадгүй бүтэх бол тухай. Гэйд бүгдөө итгэлийн хаврангууг уншээ да. Бурхан ном хоргын жолгон бадиг үрдэлэбэ мэн эндэгэмон мэнни оглэг дэргүтэн үлзэн бойнаар магад амтни дагаан. Гэгэрэг балтогаан бурхан ном хоргын жолгон бадиг үрдэлэбэ мэн эндэгэмон мэнни оглэг дэргүтэн үлзэн бойнаар магад амтни дозаан гэгэрэг. Болтога бурхан ном хургийн жолгон бадиур би бери тегамон мени өглөдөр бүдэн гудзан байнаар маганам не дозан гэгэрэг болтога. За бас төгдөр нэг унши. Сонжо жодон жожо жонам ло жонжо бардо дэне жазо жэн дэгэ жазо жобан цогнам жэн дало ванжэр сонжо дабран жон сонжо жодон жожо жонам жонжо бардо дэне жазо жэн дэгэ жазо жобан цогнам жэн дало ванжэр сонжо дабран жон сонжо жодон жожо жонам Janjo varno dane jaso jen dege jaso joban zognam je dolo vanjer sanjan do varo sho marjer samja dhamje deva dan devi jo don do maro jer je samja dhamja don dol don don dol je jo don mal maro jer je samja dhamja don dol me de deva dan me val maro jer je samja dhamja nairan jo don ne don maro me danam Nāvara jūrjūrī samjā dhamjā nevā dhāndi vē jūtān dhambara jūrjūrī samjā dhamjā dhannol dhannol jē jūtān bhāvara jūrjūrī samjā dhamjā dhannol mēdhī Dīvā dhambi bhāvara jūrjūrī samjā dhamjā nērān jē dhannē dhambara lvē dhānam dhānavara jūrjūrī samjā dhamjā nevā dhāndi vē jūtān dhambara jūrjūrī Samjhan dhamjhe dhannol dhannol jhe jhe dhambal varajar jhe Samjhan dhamjhe dhannol limit jhe jhe vadhammi mal varajar jhe Samjhan dhamjhe Nehren jhe dhannhe dhambal vedhanam dhana varajur jhe Sashi vajju jushe mele dhangre ravde shene dha jhamba Sanjhe chandhe mele phalvaya dhokonam dhe shanda jhadar shokoma sarvanda dhavada yadam gono arda manda Хамнэрья даями. За нэг хиймэрийн сан уншия. Омбожинжа ом санза заудрэжэн сангвая дамза замсэр жэмэлэн гамба сэгмэ дэшэ дуду жамза жэгун сэнчэнэ брэнда намбрэжру ма хума ма хума ма хо. Омагайдэн замдан ламана дэржэ занда. Омбожинжа лаван дудар санда дуду ламая дамжа занда бава ханда дазан жэгнам жэна жэдэгэ дуну эрэнда жэ. Kange dhudana gubanjisha marbanjusu samdange chende devi vandun sarjari dhambaya nalzari dhege dhundarindaja dhadar shepe dhundarindaja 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 dhundarindaja
За та бүхний маань хэмрэл өндө баатарн дээшлэх болтугай. Тэгээд хичээлийн өндөрлөе. Өнөөдрийнхөө хийсэн баяныг хамаг амтны тусын тулд гэгээрхэн өгд зориулъя гэж бодоорой. Дагиж яна сайгүй гавад дандан доог ундаан дандан явдраж яв. Дамбин юм бүрэндө салж шоо. Тэгэл явран гоо амшин 63 дугаар хуудас. Борхон ном хоргын жолгон бади гурдэлэ би бэр эндэг мон бэнни өглөө дэргүдэн гулзан бойнар. Магад амдны дозад гэгэрэг болтога борхон ном хоргын жолгон бади гурдэлэ би бэр эндэг мон бэнни өглөө дэргүдэн гулзан бойнар. Магад амдны дозад гэгэрэг болтуга борхоном хургын жолгон бади гурдалы бибер эндирмон мини өглөдрүд улсам бойнар мага дамдны дозад гэгэрэг болтуга хамагам тангамаглан хийгэ дамаглан гэн шалдган лога төгөлдөр болдуга хамагам дан зовлан хийгэ дамаглан гэн шалдган азагзага болдуга хамагам дан зовлан оғы хамаглан дуга өлі хағзага болдуга хамагам дан халлар урлада жаға зәнгі дегі жар жағы болдуга хамагам дан қамаглан хийгэ дамаглан гэн шалдган лога төгөлдөр болдуга хамагам зовлон хийгэ зовлон гэн шалдгана зовдуга болдуга хамагам дан зовлон оғы хамаглан дуга өлі хағзага болдуга хамагам дан халлар урлада жаға зәнгі дегі жар жағы болтугай газар дилхи хүзэр жүрзэн дэзэгзэр жүрдэн зомбар олдыр бандэвэ наран зарар жэнэ соу бэлэгд бургны оран зарын үргс нора зар арвун орны гама гамдэн гэлэг болтугай ома зар ванда дамай Ятнам гору ардна мандала хамнер янда яме. Санжана мене мегуана. За. За дөрүүчийн хичээл дээр 19 дугаар хуудас. За авралын орно таних энэ бүлэг явж байгаа. Тэгээ энэ бүлэг дотор бол хоёр баг. Нэгдүгээр нь бол авралын орно танин барих. Хоёрт нь болохоор аврал зөкстө дөрвөн хүчээр шалтгаан гэдэг. Эхнийх нь болохоор бол авралын орно ингээд таньчихсны дараагаар яагаад аврал энд одоо аврал итгэл явуулах ёстой вэ? Ямар хүчээр шалтгаан байна гэдэг. Энэгээр нь бүрэ баттагж байгаа. За дөрвөн хүчээр шалтгаан байна гинэ. Одоо бид нэр ингээд энэ бурхан багшид итгэж ном унших аврал одуулахад бол дөрөв үчир шалтгаан байна гэж. За нэгдүгээр хүн бол өөрөө аюул хүнээс гэтэлсэн. Бурхан багш бол аюулаас гэтэлсэн. Аюулаас гэтэл чадаагүй бол одоо бусдыг зовлонгоос гэтлэгнэ гэсэн тийм боломж байхгүй. Жишээ нь одоо хоёр сэл чаддгүй хүн биеийнхээ уснаас гаргана гэж бол байхгүй. Аюулаа зурлацсаар байгаад амиа алдахтай адил. А харин
өөрөө эхлээд бол аюулаас гэтэлсэн байх хэрэгтэй. Тэгэхээр бурхан багш бол аюулаас гэтэлцэн гэж. За хоёр дахь нь бусдыг аюулаас гэтлэхийг харганд мэрэгэн. За харганы одоо хамгийн гол юм юу гэхээр инэрэнгүй үзэл юм аа гэж хэлж байна. Инэрэнгүй үзэл гэдэг бол одоо бүх зовлонгуул дарж чаддаг. Инэрэнгүй үзэл нэгэн удаа төрөхөд бүх гэлэнц нүглийг нэгэн дор ариусгаж чаддаг гэж. Тэгэхээр энэгээр суйрлах хэрэгтэй. Тэгээ амтны тусыг үлдэх. Тэгтээ тусыг үлдэхэд бол хамгийн гол нь тэр амтндаа яг тохирсон арга байх хэрэгтэй. Нэгдүгээрд тухайн одоо шавийн санаа бодол оюуны цар хэмжээ ямар байна, үзэл бодол нь ямар байгаа, хүсэл зориг нь ямар байгаа, тэр энийг тэрэнд нь тохируулах. За хоёрт нь бол орон байр одоо ямар орчинд байна уу, ямар нөхцөл байдалд байна, энийг нь бас сайн харгалзах хэрэгтэй. Тэгээ одоо түүнийхэн сүжиг бишрэл хэрэг юм үнэхээр одоо хүсэл зориг байна уу юу. За эдгээрт нь тохирсон яг аргаар шавьтан тусалж чаднаа. Тэгэхээр энэ их мэрэгэн арга хэрэгтэй гэж хэлж байна. Одоо яг ямар арга байх нь вэ? За тэргээр тохируулаад ингээд тусын үлдэх юм бол зовлонгоо савлаавар чадна, тухайн хүндээ тусалж чаднаа гэж хэлж. За хэрвээ тэр бүтэхгүй бол одоо аварч чадахгүй байна. За гурав дахь нь. За эхний хоёрыг бол ингээд явцсан тийм ээ. Одоо гурав дахь нь. За хамаг амтан даалгачлал үгүй эхний гүйслэр ханддаг байх хэрэгтэй гэж хэлж. За гурав дахь арга нь юу гэхээр хамаг амтанд алагчаалгүйгээр адилхан ханддаг байх хэрэгтэй. За тийм тайлбараас бүтээгч нэгүүлсэнгүйг дадуулан үйлдээрэй ажил хэмээж. За бусдын дусыг өөсөл үгүй бүтээгчийн үндсэн эрхэм чанар бол таалал нь их асрах үе сэтгэлээр датагдсан нэгүүлсэх үе үзлийг эцэст нь хүртэл дадуулсан байх шаардлагатай. За бүтээгч гэдэг маань нөгөө аврал одуулж байгаа хүн эхэлж байгаа. Аврал одуулж байгаа амтны тусыг хийж байгаа тэр хүн нэгүүлсэнгүй бүр дадуулаад эцэст нь хөргсөн байх хэрэгтэй. За тэр хүний одоо яг гол авралын орны тэр амтны тусыг үлдэж байгаа хүн яг үндсэн өөрийнх нь одоо үндсийнх нь үндсүүлсэн хамгийн эрхэм чанар нь юу юм гэхээр таалл гэдэг маань хүний сэтгэлийг хэлж байгаа. За бурхан дээр бол хүн тэтгэ таалл гэж хэлдэг. Тэр одоо сэтгэл нь юу байх юм гэхээр их асархуй сэтгэлээр өдөөгцсөн тийм нэгүүлсэнгүй байх. Асархуй сэтгэл, нэгүүлсэнгүй сэтгэл, бод сэтгэл гэдэг ингээд нэг дараалалтай. Энэ жоохон хоорондоо ялгаатай байгаа. Тэгэхээр ихэнд нь бол одоо асархуй сэтгэл гэдэг маань ээж тэргүүдээ хамаг амтан битгий амар амгалан байгаасаа гэж бодож байгаа тэр сэтгэлийг бол асархуй сэтгэл. За яаж амар амгалан байх вэ гэхээр зовхгүй л байвал амар амгалан байх юм байна гэдэг. Дараагийнх нь нэгүүлсэнгүй сэтгэл төрж байгаа. Тэгэхээр энэ асархуй сэтгэлээр өдөөгдөөд тэгээд нэгүүлсэнгүй үзлийг, нэгүүлсэнгүй сэтгэлийг эцэст нь хүртэл бүр тултлсан одоо түүнийг дадуула. Тэгээд зөнгөөрөө ингээд сэтгэл төрдөг. Ийм зүйлийг л дадуулж дадуусан байх шаардлагатай. За ингэж чадах юм бол түүний ихээр гэж хэлж байгаа. Ингээд нэг үсэнгүй сэтгэлийг дадуула эцэст нь хүрчих юм бол лагшны баруун талаас занданы хүчсээр шүрч тахигч зүүнээс сүхээр живчихч хоёрыг алагчлал үүдэгч болгон авар чадах буй заа. За ийм нэг үсэнгүй сэтгэлтэй байх юм бол нэг талаас нь ингээд одоо зандангийн хүчээр дахиад тахиж байгаа хүн нөгөө талаас нь чамаа гална гэд одоо замал хийлээ сүх бариад ирж байгаа хүм хоёрт яг адилхан туслана гэж хэлж байна. Яагаад гэхээр тэр хүн амтны тусыг ивэдэ зайлвал энэ мууд одоо яаж тусалдаг үлээ гэсэн тийм энэрэнгүй сэтгэл төрцөн баг. За ийм энэрэнгүй сэтгэлийг л төрүүлдэг ба төрүүлсэн байх хэрэгтэй гэж хэлж. Ингэх юм бол одоо хүн бүх амтнд ижилдэгш хандаж чадна гэж хэлж. За харин нэгүүлсгүй сэтгэлгүй бол хорлогч нэгэн хорлооч гин нэгэн бэ аврал ирвэс үл аврахын зэрэгцээ хорлолын хариуд хор хүргэх ийм аюултай байдаг. Хэрвээ нэгүүлсэнгүй сэтгэл байхгүй бол өөрт нь таагүй ч юм уу хин нэгэн одоо хор хэрэгсэн хүн аврал гуугаад ирэхэд тэр хүнд өмнөх өс санаад аврахгүй байх юм бол тэр жинхэнэ одоо
өсийг өсөөр тайлахгүй бүр өс одоо цаашаа олон даймжрах ийм аюултай шүү гэж хэлж. Тэгэхээр энэ нэгүүлсэнгүй сэтгэл гэдэг маш чухал юм аа. Энэ нэгүүлсэнгүй сэтгэл байснараа хэн нэгний өмнө хойд одоо өс хонзон санахгүй, энэ сайн уу гэж ялахгүй, энэ одоо авраач нөгөөх нь бол зандалж алуучин гэж ялахгүй, хэнийг ч байсан л тусалж чадах тийм сэтгэлтэй байна гэж хэлж. За энэ нэгүүлсэнгүй сэтгэл байж ээж л одоо хамаг амтны тэгш хандж чаддаг шүү гэж. Гурав дахь өчр шалтгаан нь бол энэ байна. За дөрөв дэх нь. За дуус хөргсөн, ис хөргсөн бүгдийн хэргийг адил бүтээх хэрэгтэй. Хэрвээ өглөг барьц тэргүүтэнд горилог хаваас зөвхөн тэдний тусыг чухалчлаад өргөл барьц өргөөгүй бусдыг за яах уу гэд үл тоо хандлага гарна гэж хэлж. Дуус хөргсөн ч бай, хүргээгүй ч бай тэр хүнд яг адилхан л хэргийг бүтээж өгөх хэрэгтэй. За хэрв ингэж чадахгүй бол одоо өглөг барьцанд ингээд үлдүүлдэг тэрэнд харчих юм бол ахиухан одоо өглөг барьц өрөхгүй гэ тэрэнд одоо хараад ингэх юм бол нөгөө өглөг барьц барьж байгаа хүндээ л чухалчлаад тэрнийхэн хэргийг л илүүд үзээ явчих. Харин өглөг барьц өргөх зайлвал өргөөгүй ядарч үдэрсэн ийм хүмүүсийг бол за яах вэ гэдэг юм ингээ хойш нь тавиад хүнийг алга үзэх, ялгах ийм аюул байх уу гэж хэлж. Тийм учраас энэ тус хөргсөн ч бай хөргээгүй ч бай тэр хүндээ адилхан туслах хэрэгтэй шүү гэж хэлж. За тэр мэд ялж төгсөн өгсөн бурхан даврал бурхан аврал зохистой тул түүний зэрэглэлсэн дэдийн номч аврал зохистой гэж. За бурхан багшид яг энэ дөрвөн чанар дөрвөлээ байна. Өөрөө аюулаас бүрэн гэтлээ гэгээрчихч. Хоёрдугаард нь бол шавийг туслахын одоо аргандаа бүр мэрэгэн гарамгаа гэж хэлж. Өөрөө зөв бэлэгтэй очираа санаа бодлын мэднэ. Тэгээ яг шавийнхаа савдан тааруулаад номоо номолч чаддаг. За гуравт нь болохоор бол бурхан багш уу ерөөсөн бурхан багшийн одоо таалал сэтгэлийнх нь хамгийн туйл юу юм гэхээр их нэрэнгүй сэтгэл. Далаа багш эднэр тэргүүтээ одоо багш нар ч гэсэн тийм байгаа шүү. Маш их хинрэнгүй сэтгэлтэй учраас хинт ч байсан тусвалж чаддаг. За дөрөвт нь бол тус хүргсэн ч бай хүргээгүй ч бүгдэд нь яг адилхан тус хэргийг нь бүтээж чаддаг. Тэгэхээр бурхан багшд бол ийм чанар байна аа гэж хэлж байна. Ийм одоо энэ дөрвөн зүйл байгаа учраас бурхан багш бол аврал зохистой байна. Би итгэж бишрэхэд зохилтой байна. Бурхан багш ийм байгаа учраас түүнийх нь түүний зарилгасан дэдийн ном ч гэсэн яг адилхан аврал болж чадна гэж хэлж. За тийм тайлбараас жухам аврах зам мөрийг болгоож намлсан үрд өнгөй худал зүйл намлааг вэ хэмээсэн мэт. Бурхны зарилгасан ном нь хизээч хурамгүй агаад зөв явах үзэл явдал бүхний гүцэд номлоод жухамхүү шавийг хөтлөх харгаыг үзүүлсэн тул ялгуурлах зүйл үгүй бүтээж хэрэгжүүлэх зам мөн байна гэж. За тэр тийм тайлбар үе одоо намдил гэдэг номонд юу гэж хэлж ийнэ вэ гэхээр Бурхан багш бол юу гэж айлцсан гэхээр яг чинхүү аврах ёстой зам мөр тэрнийг л би та бүхэнд айлцсан юм а. Тэрнээс бол худал хуурмаг юм бол хэлээвэ. Миний сургаал бол хизээш худал биш шүү гэж хэлж. За ингэж айлцсан айлцсантай айлцсан мэт бурхны одоо айлцсан зарилгалсан тэр сургаа ном нь бол хизээж хуурмаг. За явдал үзэл бүгд ингэ бүрэн гэж хэлж байгаа. Үзэл онл нь бол ариун. За явдал мөрн нь бол одоо амар амгалан. Ийм зам мөр бол бурхны сургаалд бол байна. За тэгээд энэ дээр бол гүцэд ерөндөх тодно гэж хэлж. За энэ дээр утгачлаа гүцэд номлоод гэд оролцсон юм шиг байна. Яг энэ төвдөгтэйрэн бол ерөндөх тод. Ерөндөх тодно гэдэг маань бол миний сэтгэлийг дарж чаддаг Исванас уур уцаарыг дарж чаддаг ийм ерөндөх болно гэж. Бурхны сургаалыг ингээд сонсохтол хүний сэтгэл ариусаал, тайвшраал. Нөгөө ууралж исэн сэтгэл тавгүй хямарч исэн зүйл байхгүй болчих. Энийн ерөндөх гэж хэлж. Им угаал толгойн өвчин намс гэдэгтэй адилхан. Энэ бурхны сургаалыг сонсохтол бидний сэтгэлд байгаа тэр өвцөн, зовлон, шанал, сэтгэлийн зөвөр бол байхгүй болно. Бүр тэр битгийг л одоо
уг үндсээрээ арилна гэж байгаа шүү. Арилаад гэгэрнэ. За тэгээд шави хөтлөхийн одоо арга бол зөвхөн арга нь болж гэдэг юм аа энэ бурхны сургаал бол. Тийм учраас энд бол одоо ингээд бурхны сургаал энэ нь нэлээ тэрэн дутуу гэдэг ингээд алг үзэх зүйл бол алгаа. Бүгдөөрөө л гэгэрлийн зам мөрийг заасан ийм ном учраас түүнийг одоо хэрэгжүүлэх хэрэгтэй шүү гэжэлж. Хэрэгжүүлэх цохилтой юм аа. За ном нь тулгуурлаад ном нь зарилгасан сургаал ном нь ийм байгаа юм чинь түүнийг бүтээх хуврагч гэсэн л аврал зөкстэй болно. Учир нь хуурмаггүй зам мөрөөр замнаад усгал дөлгөн бусдад инэрэнгүйгээр зөв замыг заах ба алдар нэр ирэх юм тэргүүдний үл гаралтай гэжэлж. За хуурга яагаад бидэнд одоо хуврагт итгэх бишрэх бидний амралын орн болж байна вэ гэвэл хуурмаггүй зам энэ бурхны хуурмаггүй замаар орсон. Тэгээ усгал дөлгөн гэдэг маань бол одоо бинаан ёс буюу сахилсан гарыг сахаад ингээ сайхан бүр дөлгөн болчихсон. Энэ зүйлийг хэлж байна. За бусдад туслахтан бол инэрэнгүй үзэлтэй. Хамтны тусын тулд бүгдөөрөнд нь тус болё гэсэн ийм сэтгэлт. Ийм сургаал номыг үзэл судалдаг учраас бол лам хүн бүгд бол бүгдөөрөө хамаг амтны тусын тулд гэсэн ийм сэтгэлтэй байна. Номоо уншихтаа, хүн туслахтаа бүгд л ийм л байдаг. За ийм ч байх хэвээр. За ийм болохоор бол тэгээд зөв замыг одоо бурхны сургаалыг бид нэр хинээр дамжуулж авч яана гэхээр хуургуудаар л дамжуулж ил багш нараараа одоо хуургуудаар дамжуулж ил авч яана шин. За тэгээд ямар нэгэн тим одоо нэм боловсрал горилдгваа гэж хэлж байгаа. Энэ нь болохоор бол одоо алдар нэр ашиг онжооч гэдэг юм уу? Ийм зүйлийг бол горилдгваа гэж хэлж байгаа. За тийм болохоор энэ хуургуул аврал зохистой байна гэж хэлж. За дээр зурдсан ялгамжаанууд бурхны шашны 3 аврал болон бусад гадны шашны 3 аврал хоёрын алинд нь бүрдсэн байгааг оюун ухаанаараа дахин шинжилээд гадаа дотоодын багшгийн шашны ялгааг баттай судалсны ачаар өөрийн багш болон шашин үлэмж илүү гэдгийг маатлахын үүднээс авралын орноо шүтээрэй гэж хэлж. За дээр гарсан энэ ялгамжаанууд. Энэ ялгамжаа бурхны шашны 3 аврал гэхээр бурхан ном хуурга 3. Энэ 3 болон өөр шашны бусад гэхээр одоо өөр шашин христийн шашин юм уу? Лалын шашин юм уу? Өгүүл бөөмөр гэлж гэдэг юм. Эдгээрт алинд нь байна вэ? Яг одоо яг ийм чанар, мөн чанар ийм ялгамж нөгөө шашинд байна уу юу гэдэг ингээд судлаад үзэхээр өөрийн тэгээ энэнийг бол бүрдсэн байгааг бүр өөрийнхөө оюун ухаанаар ингээ дахин шинжилж үз. Бүр туршиж үзэж болно. За ингээд үзэх юм бол тэр гадаа дотоод ингээ гадаа тэхээр өөр бус шашныг хэлж байгаа. Дотоод тэхээр бурхны шашныг хэл. Бурхны шашны он болон одоо бурхан багш болон шашинд тэр ялгаа бол байна. За харин ингээд судлаад үзсэн чинь өөрийн багш уу яг одоо бурхны шашны бурхан багш түүнийх нь айлдсан сургаал ном энэ бүгд бол хав илүү юм байна гэдгийг бүр баттай мэдэж авах гэж байгаа. За ингэж мэдээдэл авралынхаа орныг шүтээрээ буян ном хийгээрээ бурхны шашныг үзэн судлаарай гэж. За энэ дээр өөрийн багш болон шашин үлэм шашин гэдэг дээр бол бурхны сургаалыг ойлго. Энэ бол ерөөсөн хавгүй одоо бусдаа бүр харьцуулахын арга байхгүй илүү юм байна гэдгийг ойлгож шүтээрээ гэж хэлж. Бурхан багшиг одоо яг гэгэрчсэн байж явах үед энтхэг оронд олон янзын шашин байж. Хиндүү шашин, одоо өчнөө олон ийм шүтлэг бишрлүүд бий болчихсон. Тэгээд тэнд бол одоо хиндүү шашны шашинтай ахトゥ хоёр тон зөндөвч дижит дав гэдэг ийм хоёр ахトゥ хоёр байсан. Тэр хоёр бурхан багшид өөрийнхөө шашин болон одоо бурхан багшийн үзэл сургаал хоёрыг ингэж харьцуулж судалж яагаад тэгээд бурхан багш бол ерөөсөө бусдаас бол онцгой байна. Бусад шашнууд болохоор өлөксий өсөөр тайлах тахилаг хийлээ гэхэд амтны амд асалж цус нүжээр нь тахилрагдж байгаа бол бурхан гигийн асрал энэрлэлээр хамтныг хайрлаж хоорондоо тэмцэлдэж байгаа хүмүүсийг эв ийэр одоо зохицуулж чадж байна.
энэ бол одоо бурхан багшаа дүр онцгой чанар байна гэх. Тэгээд одоо бурханы тэр бурхан багшийн бүх сургаал, ном, үзэл явдал бүгдийг судлаа. Тэгээд бурхан багш бол одоо бусад шашнаас үнэхээр бүр ялангуяа хэтэрхий байна гэд. Тэгээд тэр данжуури хамгийн ихэн дээр байд юм да. Ялангуяа хэтэрхий магтаал гэд. Тэр магтаалыг бурхан багшаа зориул зохиосон байт. Тэгээд та бол одоо ерөөсөө энэ олон шашнаас бол бүр ялангуяа хэтрээ дасраад явчихсан ийм одоо дээд аврал муу юм байна. Тэгээ магтаал зохиогоод бурхан багш шавгараад бурханы шашинтан болоод ахトゥ хоёр хоёулаа. Тэгээд нэг нь бол тэр ялангуяа хэтрхийн магтаал гэдэг зохиос нөгөөх нь болохоор Тэнгэрээс буусны магтаал гэд зохиосон байдаг. Тэгээд ингэж одоо гадны шашинтай хүмүүс хүртэл бурхан багш яг тухайн үед байх үед нь бол үнэн судлаа. Тэгээд илүү юм байна гэдгийг шинжлэе. Тэгээ бурханы шашинд орсон байдаг шүү. За тэгэхээр ингэж одоо бурхны шашны ялгаа заагаа ойлгороо гэж хэлж өгшө. Тэрнээс бол тийм нэг сураг ажигаар мухусжээр битгий ороороо гэсэн үг. Энэ хоорондын шашны ялгаануудыг сайн мэдчихэж шүтэх хэрэгтэй. За тэр дагуу шинжилсний ачаар бурхангийн бусадтай тэнцэшгүй бөгөөд хурмг аврагч мөн гэдгийг ойлгож чадвал бурхангийн гимгүү болохыг шинжилэн судалснаар түүний шашинж гимгүүд батлах ёстой хэмэ. Шалгадгийн тийм тайлбар бурханд итгэх ёстой гэхээр тэр хоорондоо хилэлцээд мэтгэлцээд яг ингэ судлаад үзэх юм бол бурхан гэгэн бол төгс гэгээс юм байна. Бидний яаврал бол чадах юм байна гэдгийг мэдхээр түүний номон жигсэн яг тийм болох. Заавал альптаа болчих. За ингэж одоо шинжил судснаар бол бурханы ишнийг яг үнэхээр онцгой юм байна шүү гэдгийг мэдчих чадчихвэл нөгөө хоорондоо мэтгэлцэжсэнээ чи үрдүн гарна шүү гэж хэлж байгаа. За ингэж л одоо авралын орноо таних хэрэгтэй болох нь дээ. За тэгвэл хэрхэн аврах вэ гэж хэлж. За бурхан яаж аврах вэ? За сайшаахад зохистой сайшаал магтаалаас. Номын нэр байх нь тийм ээ. За гадаалтхан хүч бүгдийг гагц табер үнэхээр үзүүлсэн атал. Хов хүмүүний дотоод хүч туцснаас хүчлэнд нь ялхсууд хэдрэлж зовлон шүтнэ хэмээсэн мэтэ гэж хэлж. За энэнийг доорд тайлбарлаж байгаа. За энд хоёр шалтгаан байх нь. Яаж аврах юм бэ гэсэн чинь хоёр шалтгаан байна гэж. За түүнд хоёр шалтгаанаас эхний гадаа шалтгаан буюу гишүүн нь ялж төгс нөгцсөн бурхан бээр анхан бодийн дээдэд таалал үүсгэж завсарт нь буйны чуулганы хураад эцэст нь амтны тусад төгс гэгэрсэн. Бурхан гэгээ яг юм гурван дарааллаар юм. Тоолшгүй гурван гарал. Хамгийн анх эхлээд бод сэтгэл төрсөн гэж. Таалал үүсгэсэн гэдэг нь. Тэгээ бод сэтгэл үүсгэ. Тэгээд түүний дараагаар бол одоо тоолшгүй гурван голв тийм буйны чуулганы хураасан. За тэгээд эцэст нь бол тэр дорчтан гэдэг бол одоо амтны тусын тулд бол бурхан болж гэгэрсэн. За ингээд одоо бурхан багш бол яг төгс гэгэрсэн байна. Тэгэхээр эхнийхэн шалтгаан бол бурхан багшд бүрдсэн байна гэсэн. Амтныг аврах бүх чадал ингээд бүрдсэн. Гэвч удаах гэдэг нь гадаад шалтгаан гэдгээр болохоор бурхан багш бол авралын орн одоо ярих юм байхгүй ээ. Бүх шалтгаан бүрдсэн гэсэн. За дотоод шалтгаан гэхээр дотоод шалтгаан буюу гишүүн нь биднийг хэлж оюун сэтгэл оюунаа сэтгэл зүрхнээ сайн даатгаад авралд барих хэсэг нь биднээ саргалцна. Дотоод шалтгаан нь болохоор бидний сэтгэлийг хэлж байгаа. Одоо бурхан багшид итгэх үгүй юу, шүтэх үгүй юу. Тэгээд үнэхэр чинхүү итгээ түүний зам мөрийг дахгүй үгүй юм бол биднээс хамаарна. Тэрнээс бол гадаа шалтгаан бол бүрдсэн хамаг амтныг аврыг гэд бурхан одоо гараанд илгээл байж байгаа гэдэг чинь. Харин бид нар болохоор ул цухтагаалайт гэж. Тэгэхээр энэ дотоод шалтгаан биднээс хамаарч байна гэж. За түүнийг тэгэхээр яаж аврах юм бэ гэвэл бид нар үнэхээр сэтгэл байгаад бурханд итгэж чадхал юм бол бурханд аврал бол байна шүү гэж. Угаас аврах тийм чадалтай. За энэ дээр нэг үлгэр гарна. За түүнийг дуршлагаас өгүүлбэл нэгэн худам талаар явж байтал замын ойролцоо нэгэн сайхан гэр тааралджээ. Гэтэл тэнд гинэд их ширүүн мөндөр асгарч буугаар төсөөлдөг. За ингэж бодох нь л А тэгтэл тэр уудам тал нь бол гурван оронд хамаарх орчлон. Тэр тал нь болохоор юу гэхээр энэ гурван орон. За тэнд гів гинт хийгээ мөндөр орж байгаа нь юу юм гэхээр а тэнд явж байгаа хүн нь бол одоо биднэр эхэлж байгаа энэ орчлонд амьдарч байгаа хүмүүс. За гів гинт хин тэнд мөндөр хасгаж байгаа нь болохоор энэ орчлон хорвогийн одоо зовлон зүдвэр эхэлж байгаа. Зовлонгоор ингэ нэрвэгдэж байгаа гэх юм. За хурийн аюулаас аврагч
боломж бол гэрт бүрэн байгаатай адил зовлонгийн шалтгаан сэлтээс аврах чадал чухал дээд гурахт бий. Мөндөр цохиулсан тэр хүн гэрлүү зорж дотор орвоос хурийн аюулаас аврагдаг чадахтай адил зовлонгоо сайн эмээж нэгэн үзүүр сэтгэлээр оюунаа даатгахснаар жухаг дээдийн аврал багтаж чадах нэн ариун авралыг одуулвал жухаг дээд аврахгүй зүйл гэж байхгүй гэж. Тэгэхээр ингээд талд явж итал одоо жовч чирэх мөндөр асгах юм бол бид нөндөрнөөс мөндөр цохиулахгүй байхын тулд яг үхэхээр гэрэл тэр гэрт орох гэрэгт. Тэгхийн бол мөндөрөнд одоо нарахгүй мөндөрний аюул өртөхгүй. А түүнтэй адилхан бид нэр энэ орчлон төрчихөд орчлонгийн зовлон одоо нэрвэгдэхгүй байх боломж байна гэхээр байна. Тэр нь юу юм гээд чухаг дээд гурав тааруулаад бол. Чухаг дээд гурав гэдэг бол тэр мөндрийн аюулаас авардаг гэртээ адил байна. А гагцгүй бид нэр өөрсдөө одоо тийм сэтгэл, тийм хүсэл, сүжиг байна уугүй гэдгээс л хамаа. Бид нэр үнэхээр оюунаа даатгаад ингээд чухаг дээдэд одоо залбирч чадах юм бол аврахгүй зүйл гэж бол нэг ихэнч үгүй гэж хэлж. За тэгэхээр яаж аврах уу гэвэл бурхан багшд бол аврах чадал нь байна. А зөвхөн биднэрээс л амарх гэдэг. Бид нэр одоо үнэхээр итгэх үү, биширэх үү? За итгэж биширлээ гэхэд нэг зөвхөн нэг төр зуур, ажлаан бүтээх төдийд биш. Сэтгэл зүрхэн даатгаад авралыг одуулах хэрэгтэй. Номыг нь үзэж судлах хэрэгтэй. Тэгээд зам мөрөөр нь явах хэрэгтэй. Тэгвэл бид нэр сэтгэл санааг ариусан бий махад хөнгөн байна, өвчин зовлон баг байна. Энэ бурхны шишний сургаал дотор ч бүх юмнууд байгаа шүү. Сэтгэлийг ариусгаж чадчихна. Биеийг одоо мөргөлгийгээд бид нар бие махбод дээр сайхан ариун болж байна. Хоол ундаан тохируулаад унтахын хүртэл одоо заагаад өгсөн байдаг шүү. Хоол ундаан тохируулаад эрүүл байж болж байна өвчлөхгүй. Тэгээд хамаг амтныг тусыг хөдөлтөх хүч чадалтай, эрдэм мэдлэгтэй ийм одоо болж болох нэ. За энэ бол бүрэн байна шүү гэж хэлж. За ингээд эхний одоо үндсэн хоёр бүлэг дуусч байна. За өдөртөхөл хэсэгтэйгэн 3 зүйл байгаа тийм ээ. 3 юуны тухай үзлээ. За тэгэхээр бид нэр энэ кичээл бас үр дүнтэй авж явах. Үр дүнтэй байх хэрэгтэй гэж бодож байна. Тийм болохоор одоо та бүхэн маань кичээлдээ их сайхан итгэцтэй байгаа. Тэгээд одоо өмнөх үдсэн зүйлүүдэд үзээд дахиж энэ тайлбарыг сонсоод өөр өөртөө дүгнэлт хийгээр. Яг өөрсдөө тэгээ ялангуяа яах ингээд амьдрал ах уу дээр ажил төрөл дээр буулгаж бодохыг хичээгээрээ. Тэгээд өөрсдөө дүгнэлт хийгээд тэр тайлбар сэтгэдэл бичих гэсэн өөрсдийнхөө дүгнэлтийг нэг 3 дүгнэлт ил ерөнхийд нь гарах нь шүү дээ. Өдөртөл хэсэг дээр юу гарав? Хоёр одоо яг номын хамгийн анхны бүлэг дээр юу гарав? За 2 дугаар бүлэг дээр юу гарах? Тэгээ энийг нэг ингэж ерөнхийд нь бодоод өөртөө сайхан дүгнэлт гаргаад сэтгэдэл бичих гэсэгт бичээрэй. За мөн дараагийн кичээл дээр бүгдүүрээ энэгээр нэг чөлөөтэй ярилцлага хий. Тэгээ тэн дээр асуух зүйл байвал чөлөөтэй асууж болно. За ингэж бүгдөөрөө нэг үдсэн кичээлүүдээ бас давтаад нэг шүлэг гэж бол одоо багш нар хэлдэг тийм ээ нэг сорил маягтай зүйлийг аваад ингэж явбал бидэнд бас өгөөчтэй. Тэгээ дараагийнхаа нэгд өдрийн кичээл дээр та бүхэн хагас сутан сайхан уншаад нэгд өдрийн кичээл дээр бол чөлөөт ярилцлага. Тэгэхээр тэн дээр асуух асуултаа бэлдээд өөрсдийнхөө дүгнэлтийг бас нэг хийгээд тэгээд нэгдхийн өглөө 7 цагта уулзалтыг өмнө үдсэн кичээлүүдэд бүгдөө тэр кичээлийнхаа талаар чөлөөтэй ярилцлага. За ингээд нэг итгэлийн хамаг амтан амар амгалан байх болтугай гэж бодоод итгэлийн уншээд 63 дугаар хуудсанд байгаа та бүхэн дагаад уншаарай. Бурхан ам хорын жолгонд бадиг өрдөл би бэрэдэг мон эни өглөөдөр бүдэн үлзам буйнаар маған амни дозад гэгэрэг болтуға бурхан ам хорын жолгонд бадиг өрдөл би бэрэдэг мон эни өглөөдөр бүдэн Өзөм бойнаар мағад әмдей дозад гэгэрэг болтуға бұрхан ном хұрғын жүлғын бәдей көрд.
За өнөөдөр 25 байгаа ханд дагинсэн. Одоо хажтын болдогта ханд дагинс хурамчулдаг ийм өдөр. Тэгээд энэ өдөр бол ханд дагинс одоо морилон ирж амтны тусыг үлддэг гэдэг. Тийм болохоор нэг ногоон дарих уншия. За хаждын болдтой өдр учраас хажид урхан данаг залбираад тарины уншия. Болдон дөржи хандама хандама я хорлож ижи адан гозмне дава жауда чонсоло жинэд дөржи хандама гүндүдэг жимжи чанжигдэн жайверэн.
तेन नमला झांसा ओम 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 सर्वाबद्ध तगने बादर बरानय बादर बरवदनय हम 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 फत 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 सोखा ओम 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 सर्वाबद्ध तगने बादर बरान बादर बरवदनय हम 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 फत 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 सोखा ओम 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 सर्वाबद्ध तगने बादर बरानय बादर बरवदनय हम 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 फत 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 सोखा केवान दे येनर दूद हजद मंगा दो जरना दो बोजो जमल Deyen sağlığa doğru çoğun. Zahadı git boyuna hamak emtini tuksin tol zarulara. Dagi cina saygı gavadı dandan da bakın lağından da yalan. Tembiyenin buyurundu salci şoğun. Zahadı.